Робин Худ ногойд амьдрах болсон. Маш олон жилийн өмнө Англи улсыг Ричард Кёр де Лион хэмээх нэгэн хаан захирч байжээ. Кёр де Лион гэдэг нь Франц хэл бөгөөд арслан зүрхт гэсэн утгатай. Английн хаан Франц нэртэй байна гэдэг сонин мэт санагдаж магад. Гэвч энэ хаан ноёрхохоос 100 гаруй жилийн өмнө Вильям нэртэй Францын нэгэн гүн Англид ирж англичуудыг томоохон тулалдаанд ялж Их Британий өмнөд хэсэг болох Англиг бүхэлд нь өөрийн хаан тус хэмээн зарласан юм. Тэрээр өөртөөгөө хамт Францаас олон хүнийг авчирсан бөгөөд тэднийг тухайн нутгийн нэрээр Норманчууд хэмээн нэрлэдэг байв. Эдгээр Норманчууд ядууч гэлээ ихэд бардам омогтой хүмүүс байлаа. Вильям гүн тэдэнд мөнгө, газар нутаг өгнө хэмээн амласан учраас тэд түүнд туслан тулалджээ. Харин Вильямд өөрийн гэсэн их хөрөнгө, газар нутаг байгаагүй тул англичуудыг тухайн үед саксончууд гэж нэрлэдэг байв. Ясны дараа саксон язгууртнуудын газар, байшин, мөнгө, мас үргийг булан авч Норманчуудаа өгсөн байна. Ингэснээр олон саксон язгууртан эдгээр бардам Норманчуудын зарцуулан хоцорчээ. Ийхүү Англид хоёр өөр угсаатан, өөр хийхтэй бие биеэ үзэн яддаг хоёр ард түмэн зэрэгцэн амьдрах болсон юм. Энэ байдал маш удаан үргэлжижээ. Вильям гүнээс хойш 100 гаруй жилийн дараа Ричард хаан ширээнд суусан ч хоёр угсаатны хоорондын үзэн ядалт арилаагүй байв. Ричард Кёр де Лион нэрнээсээ харахад үнэхээр зоригт язгуурт хүн байлаа. Тэр аюулд дуртай, эрлэхэх хүмүүс, сайхан үйлсийг эрхэмдэг байв. Харгас дорд үйлдэл болон түүнийг хийдэг хочхор хүмүүсийг жигшдэг байлаа. Тэр үргэлж хүчтэйгээс сул дорог хамгаалахад бэлэн хүн байсан бөгөөд хэрв хаан болсныхоо дараа Англид үлдсэн бол олон сайн зүйлийг хийж чадах байжээ. Тэр бардам Норман язгууртнуудад жинхэнэ язгуур чанар гэдэг нь хэрцгий, догшин байдалд бус, харин сул дорой азгүй хүмүүст инэрэнгүй, зөөлөн хандхад оршдог гэдгийг ойлгуулж чадах байсан биз. Үнэн дээр Ричард өөрөө зөөлөн, дүлгэн хүн биш байлаа. Харин ч тулалдаанд асар догшин, аимшигтай байв. Өөрөөсөө хүчтэй, ихүү сайн зэвсгэлсэн дайсантай тулалдах дуртай. Харин сул дорой хүчин мөхөс хүнд гар хүрхээс ч ичдэг нэгэн байжээ. Гэвч Ричард Англид тогтсонгүй. Аз холын далайн цаана Палестин хэмээх улс бий. Тэнд бидний эзэн төрж амьдарч амиа өргөсөн билээ. Христийн шашинтнууд бүх цаг үед тэр ас орныг хүндтгэн дурсах ёстой. Гэвч тэр үед Палестин хар шашинтнуудын гарт орсон байв. Тухайн үеийн Христийн хүмүүсийн хувьд ариун газарт муу ёрийн хар шашинтнууд амьдарч байна гэдэг аимшигт нүгэл мэт санагддаг байлаа. Иймээс дэлхийн олон орноос зоригт ирчүүдийг цуглуурж ариун газрыг буцаан авахын тулд асар их зэрэг илгээжээ. Олон баатартаг үйлс хийгдэж, олон аимшигт тулалдаан болсон ч хар шашинтнууд газраа ардаагүй хിവэр байв. Тэгэхэд Английн зоригт хаан Ричард би ч бас эзний хотын төлөө тулалдана гэж хэлжээ. Тэрээр олдсон бүх мөнгөө цуглуулж өөрийг нь дагах зоригт ирчүүдийг нэгтгэн ариун газар зүүн мордов. Явахынхаа өмнө тэр өөрийн ухаалаг, сайн хүмүүс хэмээн итгэдэг хоёр ширээт хамыг дуудаж: "Намайг эзгүүд Англиг харж хандаарай. Ард олныг минь ухаалгаар, шударгаар захир. Би буцаж ирэхдээ та нарыг шагнана" гэж. Ширээт лам нар амсны дараа хаан тэдэнтэй салах ёс хийж далайг гатлан модов. Ричард хаанд Жон хэмээх дүү байлаа. Хунтайж Жон Ричардаас бүх талаараа тис өөр хүн байсан. Тэр огтхонч сайхан сэтгэлтэй нэгэн биш байх. Ах нь хаан болсон татаархаж, өөрийг нь Палестинд байх хооронд орлох захирагчаар томилоогод ихэд хилгэнжээ. Ах нь явмагц Жон ширээт лам дээр очиод "Хаан эзгүйд би Англиг захирах ёстой" гэж шаарджээ. Ширээт лам түүний хүсэлтийг зөвшөөрч, харин Жоны зүрхнийхээ гүнд муу санаалж, ахин хизээч Ричардыг буцааж ирүүлэхгүй, өөрийгөө жинхэнэ хаан болгох хүсэл нуугдж байлаа. Ингээд саксончуудын хувьд хар дарсан зүүц шиг цаг эхлэв. Жон хүчирхэг бардам Норманчуудыг баярлуулахыг хичээж тэд түүнийг хаан болгоход туслана гэж найджээ. Тэднийг баярлуулах хамгийн сайн арга нь газар, мөнгө өгөх гэж бодсон байр. Гэвч өөрийн гэсэн хөрөнгө байгаагүй тул тийм ч учраас түүнийг газаргүй Жон гэж нэрлэдэг байр. Саксончуудаас булан авч Норманчуудтай өгчээ. Ингэснээр олон саксон дахин орон гэргүй гуйлагчд болж тухайн үед Английн ихэнхийг бүрхэж байсан ой модонд зэрлэг амьдралаар амьдрах болжээ. Гэсэн ч газар мөнгөө ардаагүй цөөн саксон язгууртнууд үлдсэн байсны нэг нь Хантингдоны гүн Роберт байлаа. Түүнд мөн Роберт нэртэй ганц хүү байсан ч
Хүмүүс түүнийг Робин хэмээн дууддаг байв. Робин хүн бүхний хайртай нэгэн байлаа. Өндөр нуруутай, хүчтэй, царайлаг, хөгжигтэй тэрээр эцгийнхээ гэрийг дуу хуур инээдээр дүүргдэг байр. Тэр мөн аимшиггүй зөрөгтэй, эргэн тойрондоо хинээс ч илүү сайн харваач байлаа. Гэхдээ тэр хизээж сул дорой гомдоож, ядууг дорд үздэггүй, инэрэнгүй зөөлөн сэтгэлтэй нэгэн байв. Гэвч Хантингтоны Робертэд хорссон дайсан байжээ. Нэгэн өдөр тэр дайсан олон сэрэгтэй ирж, гүнтнийг алаад бүх эд хөрөнгийг нь булаахаар шийдсэн аимшигт ширүүн тололдоон болсны. Эцэст нь Роберт болон түүний бүх хүмүүс алагдав. Гэр нь үнсэн тавраг болж, бүх хөрөгшин дээрэмдэгдэв. Зөвхөн Робин л амьд үтсэн юм. Учир нь тэр чадварлаг харваач байсан тул ямар ч зэрэг түүнд ойртож зүрхлээгүй. Тэр эцсээ хүртэл баатарлаар тололцсон ч эцгээ алагдаж, гэр нь чадаж байгааг хараад цааш тололдох хүсэл зориг нь могчээ. Тиймээс ном сумаа аваад шэрүүдийн эх ойроо зугтав. Тэр маш хурдан гүүхээс өөр аргагүй байв. Хунтайж Жоны хүмүүс араас нь нэхэж байлаа. Ойн захад хүрсэн ч тэр зогсолгүй, улан гүн рүү н орж, моддын сүүдэрт бүрхэгдэн гүйсээр байв. Эцэст нь асар том царс модны доор унаж, сэрүүн ногоон өвсөнд нүрээ наав. Зүрх нь халуун, хорсолтой байв. Нэг өдрийн дотор харгас хүмүүс түүнээс бүхнийг булаасан байлаа. Эцэг, гэр орон, зарц нар, мал сүрэг, газар, мөнгө, бүр нэр хүндэн ч үгүй болсон байв. Тэр шархадсан, өлссөн, туйлдсан байсан ч өвс чихтэй хөвдөнд гараа атхан хэвтэхтэй өвдөгт бус зөвхөн өшөө авах хүслээр дүүрэн байв. Дээгүүр нь сүрлэг модод зуны сархинд намуухан найгана. Нар жаргаж артан туяагаа сэрүүн зинхэр сүудэрт цацруулна. Шууд оройн дуугаа дуулж, буг навчис дундуур зөөлөн шарваж, гялалцсан нүдтэй хэрмнүүд мөчрөөс мөчр дамжин чимээгүйхэн үсэрч байр. Робины ууртай зүрхнээс бусад газарт амар амгалан ноёрхно. Робин ойд хайртай, түүний үнэр, дуу чимээ, нам гүмд дуртай байв. Түүнд ой өөрийг нь тэврэн авсан инэрэнгүй их мэд санагдана. Удалгүй ой түүнийг тайвшруулж, эцэст нь халуун нулимс асгарч, өвсөн дээр хөвтөхэд нь цээжийг нь уй гашуу донсолгов. Хорсол уур хилэн зүрхнээс нь бүрэн арилж, зөвхөн гүнийг үлдэв. Бүүдвэр оройн гэрэлд Робин толгой нүцгнээр өвдөг сүхрэн залбирлаа. Дараа нь босож дараах тангаргийг өргөв. Би бурхан болон хааныг хүндэтгэнэ. Би сул доройг хамгаалж, хүчтэнтэй тэмцэнэ. Баянаас авч ядууд өгнө. Бурхан надад өөрийн хүчээр туслаг. Ингээд тэр моддын дор ном сумаа хажуудаа 50 өвсөн дээр хөвтөж гүн нойронд өмбөв. Ийхүү Робин Хүүд анх удаа ногоон ойд амьдрах болж түүний гайхамшигт адал явдлууд эхэлсэн юм.